За Аранга аймгийн Хангай сумын төвхт 100 жилийн хойно зөрүүлсэн хурдан сонгомол дээд насны мөрдийн уралдаан гарааныхаа төхөөрөмжөн дээр цагаа игэнсэ. За өнөөдрийн уралдаан 24 алтан дурт тосоо өргөж байна. За бужигнаал явдсан да. Тогтоо машины араас ерөнхийдөө бөөн дүүх орж ирж байгаа юм сонгуул дээд 24 алтан дурт уралдаж байгаа. За араас бас эдэн мөрд хоцорж ирээд хоцорж ирсэн мөрдийг бүтэн бөөнд нь оруулаад тэгээ орж байгаа. За энд бас намаг усан дундуур нь айхтар уралдаа хийдэг юм аа. Адуу уул ер нь туулаагараа явждаг. Тэр машин, цэглүүлэгчийн машины яг байдлыг харж байгаа та бүхэн. За шууд дамжуулалтын хамтран ивент гчээр Аранга аймгийн Хангай сум цэцэг даргын тамгын газар эрдэнэ төлөөлөгчдийн хурал уяаштын холбоо зохион байгуулж байгаа. За чиглүүлэгчийн машиныг л харахад одоо ерөнхийдөө зам ямар вэ гэдэг нь үзэгч та бүхэнд ойлгогдож байгаа баха. Ийм л хэцүү замтай шүү дээ. Энэ хэсэг дээр бол ер нь машин гүйцэдэггүй. Ер нь тэгээд морь дагаж дахиж байгаад үзчихдэг ер нь машин ер нь ховордоо. Телевизийн бичлэг хийжин тохиолдолд нь хамгийн анх удаага өнөө жилийн 7 сарын ихээр манай телевизийн хамт олон хийсэн. За тэгээд 100 жилийн түүхтэй бол бид нар бас шууд дамжуулан хүргэж байгаа. За тогтоо машинтайгаан цог тэгээд зэрэгцээ дагаа явчих та. Сонгуул дээд насны мөрдийн уралдаа 24 алтан дурт. За тоос өргөн нэг цаашаа юм зүгээр одоо ер нь бол тоос энэ босдгүй. Яг ингээд ус намаг сайхан хөндийг өрөнгө уралдаа явчихд юм байгаа. За байгалийн сайхан арын хангай нутгийн Хангай сумын дүг 100 жилийн баяр наадмын сонгуул дээд насны мөрдийн уралдааныг сайхан том ухаан мөр хөтлөө гараад ирсэн. Ар дээр нь хээрмэр гарч ирсэн байна. За ухаан мөрний номер хэд вэ? Чоймж үрээтэй ямар тамга юм бэ? За 12 номерт Аранга аймгийн Цахир сумын үеч Адиа хотын байсан сумын явуултын урдаа өрмөр байна. За амун үзүүн дээр нь ширээтэй жандам тамгатай. Энэ Дорнодын жаргал сайхны тамга гэж тумаагадаг юм да. За 147 номерт урдаа хээрмэр ар дээр нь орж ирсэн. Энэ Төв аймгийн Харгалан сумын үеч Батагийн логдорчийн урдаа хээрмэр байна. За бас өмнө айраг төрөвтэй түмэн их юм байна. Дожин сүрэнгийн Бата байслагын Дожин сүрэнгийн Батагийн унган урдан түмэн их юм байна. За Дожин сүрэнгийн Бата бол өчигдөр бас айраг төрөв авсан да. За хөлтөө ширээтэй өнгөн намхтай урдан зээрдмэр орж ирсэн харагдчих бай. Хээрмэр орж ирсэн байна. Хээрмэрний номер 134 номертой. За энэ Аранга аймгийн өндөр удаан сумын үеч Мөгжрөлийн бүрэн сүрэнгийн урдаа хээрмэр байна. За өөрийнх нь унган түмэн их юм байна. За Мөгжрөлийн бүрэн сүрэнгийн урдаа хээрмэр 4 дээр. За өнгөн дээрээ бол сайхан том сайхан ухаамар гараад ирсэн байгаа. За ам үзүүл. За дөрөв дээр дахиад хээрмэр гарч ирсэн. Тэр нөө 45 номертой ган хоёгийн цагаан мөр дээр цаагуур гарч ирсэн юм харагдаж байна. За 161 номертой цагаан усан тамгатай ухаамар ороод иржээ. За 161 номер бол Булган аймгийн Баян нуур сумын байж Дашдэржийн Алтан шагагийн хурдан мөнгө өлцөөр гэдэг мөр юм байна. Энэ нэг мундаг аацтай зэрдмэр орж ирсэн энэ мөн байхандаа Булганы Баян нуурын хурдан зэрдмэр. За тогтоо машиныхаа араас наашаа гарч цаагуур нэг үзүр орж ингээд үндсэндээ 3 үзүр гараа явчлаа да. За 12 номерт Харанга аймгийн Цахир сумын үеж Адиа хотын байсан сумын явуултын хурдан ухаамар хөтлөөд эхэлсэн. Сумын явуултын хурдан ухаамар. За цаа талаар нь 147 номерт Төв аймгийн Харгалан сумын үеж Батагийн логдоржийн хурдан хээрмэр явж байгаа. Дожин сүрэнгийн Батагийн унган хурдан хээрмэр аман үзүүн дээр. За ингээд 3 үзүр үндсэндээ гарчихсан шүү. За тэр голоор ойд өрнжин Ганбазрын ойд өрнжингийн хурдан хүрээ халагмар явж байна. Аранга аймгийн Харьяат. За Аранга аймгийн үеч ойд өрнжингийн урд алгамар явж байна. За энэ ч одоо түрүүн аймагуд устгадаг гэсэн бол одоо сумдаа устгаа хийсэн бохын бүртгэл дээр энэ ч одоо. За ингээд 12 номертой Аранга аймгийн Харьяат, Аранга аймгийн Цахир сумын үеч Адиа хотын байсан сумын авалтын урдан ухаамар гараад ирсэн. За 147 номертой Төв аймгийн Харгалан сумын үеч Батагийн логдорчийн урд хээрмэр орсон. Өөрийнх нь унган түмэн нөхөө байгаа. За 161 номертой нөгөө Булган аймгийн Баян нуур сумын үеч Дашдэржийн урдан Дашдэржийн Алтан шагагийн урдан мөнгө өлцөөр гараад аймгийн бүсийн уралдааны дөрвөн айрагтай түмэн юм байна шүү. Урдан сайхан ухаамар айргийн дөрөв дээр гарч ирсэн уршиж байна. Соёмбон тамганы доор ширээтэй жандун тамгатай юм хоёр тамгатай сайхан ухаамар уран дээр гарч ирсэн байна. Булган аймгийн Баян нуур сум бол одоо Монгол улсын алдарч Чой төржийн судлам гэдэг үний унган нутаг да. За Баян нуурын Баян Чой гэдэг хүн бол одоо улсын наадамд улсын уралдаанд сайхан наадсан. Булган аймгийн Баян нуур сумын үеч Дашдэржийн Алтан шагаан урдан ухаамар нь 3 дээр. За өнгөн дээр 12 номертой Аранга аймгийн Цахир сумын үеч Адиа хотын байсан сумын авалтын урдан цэгээмэр хөтлөөд байгаа. За 147 номертой Төв аймгийн Харгалан сумын үеч Батагийн логдорчийн урдан хээрмэр топ урлаг дайрагдсан гэж байгаа. Том дүүжин гараад дайрагдсан болоо да. Ардлынх нь 134 номертой хөлтөө ширээтэй жандун тамгатай хээрмэр Аранга аймгийн өндөр удаан сумын үеч Мөгчрөлийн мөрөө сүрэнгийн урдан хээрмэр байна. Цаа талаар нь 04 номертой хээрмэр орсон. Төв аймгийн үеч Эрдэнэ сүрэнгийн урдан хээрмэр байна. Энэ Төв аймгийн Баян цогтой байсан баг та. Төв аймгийн Баян цог сумын үеч Эрдэнэ сүрэнгийн урдан хээрмэр барьж байна. За 54 номертой ган хоёгийн урдан цагаамар орж иржээ. За хээр үрээ бууралдаа их хөдөлж уралдсан да. За Бадван ханчгийн урд ган хоёг Аранга аймгийн Хангай сумын үеч Бадван ханчгийн ган хоёгийн урдын ягаан мөрөнд гарч ирсэн. Баасан жаргал байцлагын хариулсан 54 номертой морцсон Дорнод аймгийн үеч Бандгаа гаан аймгийн унган намаг байна урдан цагаан морины зөвтлийн гуйн дээр. За 32 номертой дахиад гаан аймгийн урдан бормор орж ирсэн дээ. За энэ арын цагаан морин гаан аймгийн тотын унган тамгатай юм байна. Монгол улсын говьд болчин сумын сүрэнгийн гаан аймгийн унган бормор нь 6 дээр болсон юм байна. За 5 дээр дахиад гаан аймгийн урдан бормор нь явж байгаа. Гаан аймгийн тотын унган гаан аймгийн бормор гэсэн үг. Ханга аран аймгийн хангай сумын байж Бадман манчгийн урдан гаан аймгийн урдан бормор. За 7 дээр нь 185 номертой зоосон домогтой зэр зэрэг орж ирсэн. Энэ Аранга аймгийн өндөр улаан аймгийн алдартай Баярлал шатлын зэрэг нутгийн байсан Аранга аймгийн Батсан гэсэн аймгийн алдартай Шарын лавгагийн урдан зэр зазраг байна. За өчигдөр бас л өнөөдөр соёл насны мөрдийн уралдаанд айргийн 5 дурлуулсан. Эдний гал уянаас өчигдөр даага айрагдуулсан да. Дааг нь айргийн 3 дурлуулсан байх ёстой. За ингээд 8 дээр болсон байна. Баярлал шатлын зэрэг нутгийн байсан Шарын лавгагийн урдан зэр зазраг. За харагшаа сууга бүгдийн сайхан харуулнаа. Монгол улсын толмондоо хөдөлмөрийн баатар Дамбатарчагийн ононгийн онгон домогтой 159 номертой мордсон Аранга аймгийн хангай сумын байж Бямжүүн Төгс Баатарын урдан бороо гарч ирж байна. Энэ онон манлын араа балзан гэдэг газрын төлгөж байсан шүү. Манлаа байж сугар өгнөдөр өглөө. Асаагууд за 232 номертой Б өсгөн домогтой Хээрмөр орж ирсэн байна. За 232 номер чинь бүртгэл дээр харин байх болов байхгүй болов. За байхгүй энэ да энэ сүүлд нэг хээр одоо орж ирсэн тэр л байх гэдэг энэ да. За 78 номертой Зээрдмөр цаагуур нь гарч ирсэн. За 78 номер гэдэг маань Довдон мэлжрийн унган. За Төв аймгийн Баян сумын хайрат Юнитраг нь Жавзангийн довдон мэлжрийн унган хамгатай Аранга аймгийн хангай сумын уяач Ганбатын мөнгөрдний хурдан зээлдмөр байна. Улсын баяр нааданд хурдан зэглэрэг айрагдуулсан да. Юнитраг нь довдон мэлжир гэж бураа бүрүүж байгаа унган хурдан зэглэрэг айрагдуулж исэн. За энэ довдон мэлжрийн унган хамгатай Аранга аймгийн хангай сумын Ганбатын мөнгөрдний хурдан зээлдмөр явсан. За наагур нь Аранга аймгийн хангай сумын уяач Бямжийн Төгс Баатарын урдан бороо зэрэг явцсан. За хойшин дээрээ суугаа бүгдийг нь сайхан харуулчихё. За Доржин намны сүрэнгийн урд хонгор алзан морин орж иж байна. Хаан банхны түмэн зээгийн унган морь явах ёстой байна. Өнгөрсөн жилийн Завхан аймгийн баяр нааданд айрагдсан. Өнөө жилийн Аранга аймгийн баруун бүсийн урдаанд айрагдсан урдан өмнөх байх та. За 112 номертой энэ Пүрийн баярагийн тамга бол түүний ах Баян мөнхийн тамга лөө. За 112 номертой хүрэн алдсан үрээ орж иж харагдаж байна. За энэ Аранга аймгийн зэнкэр сумын үеч Гүрсдэн зэдэн дамбагийн байсан Аранга аймгийн хотын сумын үеч Жаданбие мөнхөчрийн урдан хүрэн алдсан үрээ байна. За Жаданбие мөнхөчрийн урдан хүрэн алдсан үрээ. За Төв аймгийн Заамар сумын үеч тэр чинь алтан шагаа юм байна шүү дөрөв. Улаан аймгийн Баян нуур. За нөгөө хөлтөө ширдэж өнгөн дамгтай урдаа хээр мөрч үлдчихлээ дээ. За 147 номертой. За 188 номертой саарл одуу чинь зөв дэше гараа авчиж харагдах юм. Аранга аймгийн хангай сумын гоч Атар сайхны Жангар Баатарын урдан саарлалцсан сумын баринатын 6 4 4 баримт түмэн нөгөөс ингээ гараа авчихсан. За араас нь явна. 18 номертой зээрдмөрөө нөрөөд ирсэн. Аранга аймгийн хангай сумын үе, Аранга аймгийн цахир сумын үе Адиа батын урдан зээрдмөр харагдаж байна. За наад талд нь 129 номертой Төв аймгийн Батсанбар сумын аймгийн алдарт үеч Сэргэлэн Баатарын урдан халиумөр явж байна. Бор халиумөр яваад байна. Урд талд нь 112 номертой За Аранга аймгийн Зэнкэр сумын Гүрсдэн зэдэн дамбагийн ус Аранга аймгийн Хотон сумын Жаданбие мөнгөчрийн урдан хүрэн алзуураа явж байгаа. Соёл үрээ явах хэрэгтэй байна дөрөв. За 10 номертой урагшилсан 10 номертой Аранга аймгийн Цахир сумын үеч Адиа батын сартай өрмөр сартай өрөөр урагшилсан. За 32 номертой Аранга аймгийн Хангай сумын үеч Бадман манчгийн аймгийн урдан бор морины нэвж байна. Монгол улсын говьд малчин аймгийн унган дамгтай урдан морины ингээд 10 батын багцаагаар явж байна да энэ. За зөв дэшээ гарч хаад бол харагдах юм надад чинь. За 132 номертой За 134 байдаг болов. Одоо халзуураа чинь номер хүрээ халзуураа Аранга аймгийн Цэнхэр сумын үеч Гүрсдэн зэдэн дамбагийн ус Аранга аймгийн Хотон сум Жаданбагийн мөнгөчрийн урдан хүрээ халзуураа Бат сайхны алтан гэрлийн унгаа адуу байна шүү. За 12 номертой зээрдмөр чи үлдчихжээ. Хүрэн адуу хөтлөөд байсан. Сумын авалтын хөрмөр үлдчихлээ. Аймгийн 1 дөрөвтэй 3 хайртай нурдун дүмнэг. За араас нэр бүгдийг нүсэж та бүхэндээ өргөж явж байна да. За 78 номертой Ганбатын мөнгөртний урдан зээрдмөр явж байна. Юнитрагийн довдон бүлжрийн унган номготой Аранга аймгийн хангай сумын Ганбатын мөнгөртний зээрдмөр энд явж байна. Урд талд нь Аранга аймгийн хангай сумын Доржин дэмнэс өрөнгө аймгийн алдартай Доржин дэмнэс өрөнгөний урдан хонгор алзан мөр явж байна. Дорнодын хаан банкны түмэн зээгийн унган мөр явах хэвээр. За урд талд нь 10 номертой Аранга аймгийн Захир сумын байж Адиа хотын сартай өрмөр хөрөө азарга явж байна. За түүний урд талд нь Аранга аймгийн хангай сумын байж Бямжвын Төгс Баатарын урдан бороо зэрэг Монгол улсын хөдөлмөрийн баатар гавьд малчин Дамбадаржаагийн ононгийн унган дамгтай урдан бороо зэргийг Монгол улсын манлай уяач Чулуунбатын суур ойжлогын таруулж ирсэн байгаа энэ уралдаанд. За бороо зэрэг ингээд 5 6 7 дээр явж байгаа юм байна. 6 дээр бороо зэрэг. За 7 дээр нь Аранга аймгийн Захир сумын гэж Адиа хотын урдан хүрээ азарга явж байгаа. Саран тусгууртай туугаа дамгтай урдан хүрээ азарга бол Аранга аймгийн Захир сумын гэж Болдбаатарын Адиа хот гэдэг аймгийн алдартай Адиа хотын урдан хүрээ азарга. За түүний урдал 185 номертой Аранга аймгийн өндөр улаан сумын аймгийн алдартай байж Баярлах чуулганы зэрэг нутгийн ус Аранга аймгийн Батсангэл сумын аймгийн алдартай байж Шарын лавгагийн урдан зээр зэрэг явж байгаа. За энэ хүндийг уулынхаа баруун дээгүүр даваад голоо гатлан да. За цонгол дээд насны мөрдийн уралдааны 5 6 7 8 дээр явж байгаа дөрвөн бүлгийг үзэж та бүхэндээ харуулж байна. За онон монлын унгаа дуу Бямжийн Төгс Баатарын урдан бор морин 5 дээр. За 6 дээр 10 номертой мөрдсөн Аранга аймгийн Зөхөр сумын үеж Ати отын урд үр азар явж байна. За 185 номертой Баярлж журын цэрэг нутгийн байсан аймгийн албатай Шарын логогийн зэр зэрэг голд явж байгаа. Доржин дөмнө зүрэнгийн онгораалцсан мөр 8 дээр юм байна. За Аранга аймгийн хангаас ундлсан баруун бүсийн урд мөрдийн уралдаанд айргийн 5 урдж байсан урд дөмнөхтэй Хам банкны түмэн заяа гэдэг дорндын бүх төшин түмэн заяа гэдэг баха. Олон одоо унган урд нь адуу их хурдж байгаа. За түмэн заяагийн унган урд онгораалцсан мөр найр 5 дээр явж байна. За өнгөрсөн Аранга бүсийн уралдаанд бол айргийн 5 урдж байсан мөр. За өндөр бол 8 дээр гарч ирсэн байна. За өнгөний дөрвөн морин дотор нөгөө Бадман анчгийн гавьгийн хурдан мормор явж байгаа шүү дээ. За түрүү соёл насны мөрдийн уралдаанд хурдан 3 дээр явж байгаа хүүхдээ унагчихсан маш харамсалтай. За та хүүхэдгүү дөрвөлсөн дөө. 9-д баригдсан. За өнөөдөр өнгөлөөд эхэллээ. Аранга аймгийн хангаас минь Бадман анчгийн гавьгийн хурдан морморыг түүний хүү гавьгийн баасан жаргал ёслогийн даруулсан сонгуул дээд насны мөрдийн уралдааныг сайхан хөтлөөд эхэлсэн. За Булган аймгийн Баян нуур сумын уяач. За Ояач Сэсмийн насан буянгийн байсан Төв аймгийн Замар сумын ояач Дашдэржин Алтан шагаан урдан зээрдмэр айргийн 4 дээр гарч ирсэн байна. Аранга аймгийн хангаас минь 100 жилийн өмнө баярнад бүс холоос төржиж уралдаж байна да. За тэгээ Үр хангай аймгийн бүсийн уралдаа, Увс нутгийн бүсийн уралдааныг ер нь зорж уралдаж байгаа морд бол энд бас олон тоогоороо мордож явах шиг санагдаад байгаа юм. За 147 номерт Төв аймгийн аргалан сумын ояач Батагийн логдорчийн урдаа ойрмор. За Дожин сэрэнгийн Батагийн унган урдан ойрмор ам үзэн дээр байгаа. За 3 дээр нь Төв аймгийн Замар сумын ояач Дашдэржин Алтан шагааны урдан зээрдмэр явцсан. За 03 номертой урдан ойрмор Төв аймгийн Баян зэгцэн минь Эрдэнэ сүрэнгийн урдан ойрмор эдний гал байнаас бас л айраг руу авсан да. Тэр уралдаанд. За Төв аймгийн Баян зэгцэн минь Эрдэнэ сүрэнгийн урдан ойрмор нь 4 дээр. За арын морд бас хөл ширүүн шүү. Арын 4 мөрний хөл ширүүн байгаа. Онон монлоо онгон урдан бороо зэрэг явж байгаа. Бэмч өндөгс Батрын урдан бороо зэрэг. За айргийн 3 дээр Булган аймгийн Баян нуур сумын уяач Зэсмийн насан буянгийн үйсэн Төв аймгийн Заамар сумын уяач Дашдэржин Алтан шагаан мөнгө хөлцөрд гэж аймгийн бүсийн уралдааны 4 айрагтай урдан түмэнд ингээд айргийн 3 дээр гарч ирсэн харагдаж байна. Цагаасан намгтай урдан зээрдмөр. За соён намганы доор бол саран цэцгүүртэй 100 намгтай юм байна. За Баасан жаргалын ояаны Бадман анчгийн гаан урдан бормор гараад ирсэн. За өнөөдөр ч бас лавхан явж мэддэхээр байна да. Өчтөр бууралтай бас л айраг сайхан уралдаж байгаад харамслаа хүүхдээ унгажчихсан да. Тэгээ өнөөдөр бол бормор ингээ сайхан өнгө гараад ирчихсэн уралдаж байгаа харагдаж байна. За гол гатлаад за голын ер нь хойд талаас нь давж орж иж байгаа харагдаж байна. За сонгуул дээд усны мөрдийн уралдааны өнгөн дээр бол Аранга аймгийн хангаас минь уяач Бадман ханчгийн гаан урдан бормор гарч ирсэн. За Бандага тодын унган намгтай урдан бормор нь бол зүрх айраг уралдаж байгаа жаах үлдчихлээ. За өнгөн дээр сайхан сэлүүхэн байна да урдан бормор чих утгаад байгаа харагдаж байна. За ард тал дээр нь 147 номертой Төв аймгийн аргалан сумын уяач Батагийн логдорчийн урдан ойрмороо топ урлаг дайрсан топ гинжин гар дайрагдсан болоод энэ хурдан ойрмор Должин сүрэнгийн Батагийн одоо өөрийнх нь унган намгтай юм урдан ойрмор байгаа. Ширээтэй жандман намгтай урдан ойрмор ам үзүүн дээр байгаа. За саран дасгууртай жандман намгтай хурдан зээрдмөр мөнгө өлтүү юу. Булган аймгийн Баян нуур сумын Зэсмийн насан буянгийн үйсэн Төв аймгийн Замар сумын Дашдэрчийн Алтан шагагийн урдан мөнгө өлтүү мөнх айргийн 3 дээр байгаа. За айргийн 4 дээр нь бол Төв аймгийн Баян зэгцэн ингэж Эрдэнэ сүрэнгийн урдан ойрмор байгаа. 03 номертой ойрмор ингээд айргийн 4 дээр явж байгаа. За гол дээр нь жолооч маань шийдэндээ одоо зэрэгцэж гарах юм уу, хотож гарах юм аль нэг нь шийдчихээр. Ер нь тэгээд түрүүлж гарцсан зөв баха та. За сонгуул дээд насны мөрдийн уралдааны өнгөний дөрвөн адуу ингээд голоо гатлахаар ирж байна да. Доржин дөмнө сүрэнгийн онгораалцсан мөрийн нэвж байна. Бэмж өндөг Батрын урдан мор азрын дүнд явж байгаа. За тэгээ Баярлж жолын цэрэг нутгийн байсан Шарын логогийн урдан зээр талцсан газрыг зартай зээр газрыг зоосон номготой урдан зээр газрын дүнд явж байгаа. За харин хүрэн газрын номер чи хэдүүлээ. За энэ дөрвөн адуу ингээд 5 6 7 8 дээр явж байгаа дөрвөн дүмдгийг харууллаа. За 147 03 номертой Төв аймгийн аргалан сумын Төв аймгийн Баян зэгцэн гэж Эрдэнэ сүрэнгийн урдан ээрмэр чинь яхаа үлдчихлээ те. За бормор ингээд хөтлөөд байгаа. Цаагуур нь хээрмэр хүрэмөр өөр мөнгө хөлтөөр цаагуур нь явчих юм да. За Бадман хончгийн гавьгийн урдан бормор ингээд наагуур нь дөтлүүлэл гаргачих байна да. Яг хөдөлтөөр орсон. За араас нь дагаад орчуулаар мордынхон заагаар сайхан гараад ирэхэд зүгээр болох байхаа. За энэ хаттай энд морь гарахад хэвгүй. Их хэвгүй хатан дундуур ингээд гардаг. Ер нь бол цаагаараа тойр гарчих нь ер нь морь хүүхэдтэй тун ээлтэй шүү. За хээр мөр цаатлаараа яг замаар явц гарч ирээд замдаа орсоо. За 147 номертой Төв аймгийн аргалан сумын үеч Батагийн логдорчийн урдан хээр мөр аман үзүүн дээр. За айргийн 3 дээр нь мөнгө өлт мөнх явж байгаа. Төв аймгийн замар сумын Дашдэрчийн Алтан шагаан мөнгө өлт мөнх Булган аймгийн Баян нуур сумын үеч Зэсмийн насан буян үйсэн аймгийн бүсийн уралдааны дөрвөн айрагтай өөрийнх нь унган түмэн ингээд айргийн 3 дээр гарч ирсэн өргөжлөж байна. За өнөөдрийн уралдааны сонгуул насны 24 алтан дууртыг Аранга аймгийн хангай сумын уяач Бадман хончгийн гааягийн урдан бормор сайхан сэлүүгээ хөтөлж байгаа да. За Бандага хотын унган хөх бормор нэр Үлдчихлээ. Айраг дурлаж байгаад үлдчихлээ. За 3 ихмэр хөтөлж байна. Ард нь бол 2 азраг, 3 азраг нэг ихмэр ингээд бөөн дүүх яваад байгаа шүү. За хойшлоо. Дараа хэдэн мөрдөө нэг харуулъя. За. За 185 номертой урдан зэрэг Баярлах чуулган зэрэг дутгын уяаны шарын логогийн урдан зэрэг явчлаа. За нөгөө Төв аймгийн баян зөгцсөн Эрдэнэ сүрэнгийн урдан хээрмэртэй анилаад хөдөлсөн дөө. За цэрэн дутгын уяаны урдан зэрэг ямар мундаг очтой орж иж байна. Онон монлоо дээр одоо шавилж бол хүмүүсийн нэг байх та. Баярлах чуулган зэрэг дутгаж улсын баяр наадмын айрагтай, улсын бүсийн уралдааны айрагтай, Аранга аймгийн өндөр улаан чигийн бас шилдэг сайн уяжтай нэгтэй ган төмрийн жавхлан гэсэн мөрдийг үз одоо сайн урдуулж ирсэн. За нөхсөр дээр дөрөв рүү гарч ирлээ дээ урдан зэрэг зэрэг. Шарын логогийн урдан зэрэг дөрөв рүү. За 5 дээр нь Төв аймгийн уяж Эрдэнэ сүрэнгийн урдан хээрмэр гарч ирсэн. За ингээд дөрөв мөр бөөн дүг ийшээ болсон. За тэр өндөр улааны урдан зэрэг чи энэ дээр одоо ингээд хол сайхан хөтлөл буусан да. Аранга аймгийн хангай суманд болсон аймгийн баруун бүсийн уралдааныг бас тэгж хол хөтөлж байгаа дөрвж байсан. За энэ уруу дээр л зайгаа холдуулсаар гол сайхан дөрвж гисэн дээ. За аймгийн алдартай Баярлах чарлын зэрэг тогтхын үйс Аранга аймгийн Батсан гэсэн юм шарын логогийн урдан зээр зазраг ингээд айргийн дөрөв дээр явж байгаа. За 3 мөрний ар дээр л явж байна ганц зазраг. Их насны 3 мөрний ар дээр зээр зазраг дөрөв дээр байгаа. За цагаан усан зоосон домогтой Аранга аймгийн өндөр улаан сумын аймгийн алдартай байж Баярлах чарлын зэрэг тогтхын үйс Батсан гэсэн юм шарын логогийн урдан зээр зазраг аймгийн бүсийн уралдааны 1 4 2 аригтай. За Ломбын эрхэн бэрийн унган адуу юм байна даа. Улсын хурлын гишүүн арсан Ломбын эрхэн бэрийн унган адуу байх гэдэг нурдан зээр зазраг. За 54 номертой ордон бормор хөтлөөд гоо өнөөдрийн уралдааныг сайхан гарч ирээ хөтөлсөн. За Аранга аймгийн Хангай сумын үеач Бадмаа ванчгийн гаа аймгийн ордон бормор. За түүний хүү гаа аймгийн Баасан жаргал байсганд харуулж байгаа. За аман үзэн дээр 147 номертой Төв аймгийн Аргалан сумын үеач Дожин сүрэнгийн Батагийн унгаад Батагийн логдорч урдаа хээрмэр яваад байгаа. За бас л айраг төрөлд өмнө хүүд байгаа. За одоо энэ сүүлийн хоёр дахь уулынхаа хажуу дээгүүр гарч байна да. За Баярлах чуулган зэрэг дутгийн зэр зазраг шарын логогийн ордон зэр зазраг айргийн 3 дээр. За 4 дээр нь 161 номертой мордсон Төв аймгийн Замбар сумын уяач Дашдэрчийн алтан шагагийн мөнгө үйлцээр явчлаа. Ингээд 4 3 их насны мөр нэг азраг ингээд 2 2 холбоотой голын зүүн талтай гүр буусан да. За арын мөрд бол харин ойрхон болчихсон шүү. За энэ дээр арынхаа мөрдийг нэг гаргаад. За 03 номертой Төв аймгийн Эрдэнэ сүрэнгийн урдаа өөрмөр явчлаа. 10 номертой за Аранга аймгийн Цахир сумын үеж Ади хотын үр азраг. За Ади хотын үр азраг шүү дээ. Арын нөгөө дөрөв дөрөв гоц азраг чи. За 2 өдрөөс их л зарлагдаж уралдаж байгаа да аймгийн алдартай Ади хот. За Аранга аймгийн Цахир сумын аймгийн алдартай Ади хотын урдан зэрэг ингээд 6 дээр өргөжлөж байна. За сая болдын хонгормор гэдэг нь сая суучихсан да. За Ади хотын урдан зэрэг 6. За 5 дээр нь Төв аймгийн за баян зөгцсөн байгаа. Сумын нэвчдэг байгаа. Баян зөгцсөн санагдаж байна. Эрдэнэ сүрэнгийн урд хээрмэр байгаа. За 4 5 2 мөлүүдийг үзэж та бүхэндээ харуулж байна. За голын зүүн талын эргэн дээгүүр ингээд тойрч гараад одоо нэг уулын баруун дээгүүр гарчих юм бол ерөнхийдөө зам бол тэгшгэн сайхан болоод явчихна. Азчтай хүндэн зумыг слоос өдрөн зам бол сайхан болчихно. За сонгуул дээд насны мөрдийн уралдаан ер нь хурдан байдгийн шүү дээ. Ер нь за ер нь хангардаж байгаа нь ер нь 50-тай л яваад харагдаж шүү. Хүүхдүүд ер нь гар хөдөлгөөг байгаа. Яраз хөдөлгөхгүй байгаа. За алдтай жимэр дурлаж байна өдрийн уралдаанд бол тэгээд за Төв аймгийн Замбар сумын гож Дашдэрчийн алтан шагаан мөнгө өвөлтөж аймгийн бүсийн уралдааны дөрвөн аригтай өөрийнх нь онгон урдан өмнөх дөрөв дээр ба цааталт Наранга аймгийн Батсан сумын аймаг бол шарын логогийн урдан зэрэг зэрэг явж байгаа. За ганц цацрагал явж байна да өнгөний дөрвөн адуун дотор. За 6 дээр бол харин Аранга аймгийн Цахир сумын үеач Анхолтын Ади хотын урдан зэрэг зэрэг явж байгаа. За өнгөний хоёр адуун дээр нь дахиад очиё. Аранга аймгийн Хангай сумын 100 жилийн хойзруулсан урдан сонгомол дээд насны мөрдийн уралдаанд 24 алтан дур дурлаж Аранга аймгийн Хангай сумын үеач Бадман ванчгийн гаан аймгийн урдан мормор хөдлөөд эхэлсэн. Өнөөдрийн уралдааныг ер нь за газрын нэг дундаас ирэл хөтөлсөн дөө тэгээд ээлжгүй хөтөлж байна. Сайхан чөлстэй юм өнөөдрийн уралдааныг үзүүр ер нь уралдааныг хийндэ. За аман үзүүн дээр нь 147 номертой Төв аймгийн Аргалан сумын гэж Батагийн логдорчийн урдан хээрмэр яваад байгаа. За өглөө азарганы уралдаанд бол Завхан аймгийн их улсын минь Ядам сүрэнгийн Отгонбаатарын урдан 10 байгуул гэдэг түмэн нэг Завхан нутгаас ирж түрүү мөгнө болсон. Өнөө жилийн Аранга аймгийн Ихтэмэр сумдсан төвийн бүсийн уралдааны түрүү азарган гэж түрүүлсэн. Аймгийн бүсийн уралдааны 5 8 дахь түрүүгээ авсан байгаа. Урдан түмэнх. За соёолонгийн уралдаан дөрвөн Аранга аймгийн өндөр улаан сумын байж Бандан цэрэнгийн Батгтгийн байсан Батгэрлийг нь урдан хүрэн үрээ түрүү мөгнө авсан. За сонгуул дээд насны мөрдийн уралдааныг бол Аранга аймгийн Хангай сумын үеач Бадман ванчгийн гаан аймгийн урдан бормор хөтлөөд эхэлсэн. За Бандага хотын унган хоёр бормор урдуулсан. За хоёр борморных нь Бандага хотын унган бормор нэр айр дурлаж байгаа дүлжчихлээ. За энэ цагаан бормор нь өнөөдөр уралдааныг ингээд нэг хоёр өдөн өмрийн зайтай сайхан хөдлөөд эхэлсэн. Аман үзүү Дожин сүрэнгийн Батагийн унгаа дуу Төв аймгийн Аргалан сумын байж Батагийн логдорч урдаа хээрмэр явж байгаа. За бор морчин ер нь нуруудаа зайгаа холдуулсан шүү. За их насны мөрдийн уралдаанд Арангай аймгийн Чулуут сумын байж Намшран Атган баярын ордон харалзан мөр ер нь холгон сайхан хөдөлж байгаад за дүү алтар мөр намуу удаад хар халзан мөрөнд төрүүлж ах トゥ хоёр хүүхдийн хоёр урдан дүмнхийг түрүү амуу үзэнд урдуулсан. Гайхамшигтай сайхан сонин дүүг болсон доо. За сонгуул даагны уралдаанд бол харин Арангай аймгийн Жаргалан сумын байж Бямбагийн буян баярын үйсэн түүний хөө бэлгүүний хурдан хар халзан дааг төрүүлсэн. За мортон үржүүлгийн Адигийн Наранбаатарын Монголын тал гэдэг газрынхын төл ийм урдан хараалцсан даах түр өмгнө болсон да өөрийг нь урдан хараалцсан даах ингээд түр өмгнө болж байсан. За Монгол дагны урдаанд бол харин Жангарбаатарын ядууны хурдан бор халзан даах төрүүлсэн санагдаж байна шүү. За ингээд өчигдөр бол 3 халзаа одоо төрүүлсэн. Өнөөдрийн 2 насны мөрдийн уралдаанд бол Отгонбаатарын хурдан 10 авлаа зэрэг соёлынгийн уралдаанд өндөр улааны Батгэрлийн хурдан зээрдвэ. За сонгуул дээд насны мөрдийн уралдаанд бол үзэгч та бүхэндээ одоо ингээд үрж байгаа. За 14 адуу бөөгнөд авсан. За 3 дээр нь бол Баярлах чарлын цэрэндэгдэхээ үйж байгаа. Аранга аймгийн Батсангэл сумын үе Шарын лугагийн урдан зэрэг зэрэг явж байна. За 4 дээр нь 03 номертой Төв аймгийн үеч Эрдэнэ сүрэнгийн өсөө Эрдэнэ болгоны урдан хээрмэр явж байгаа. За түүний ар дээр нь Аранга аймгийн Цахир сумын үеч Адиа хотын урдан зэрэг зэрэг явж байна. За 6 дээр нь Төв аймгийн Замар сумын үеч Дашдэржийн алтан шагаан мөнгө өлтөж байгаа. Ийм 6 төмнөх байна. Ард нэг ойрхон 2 адуу байх шиг тэр хоёрыг харуулчаад өргөжлөөд тэр хоёр төсөг явчих. За онон монлын унган Бямбчүүн Төгсбаатарын урдан бороо зэрэг энэ төр байгаа хаа. За тийм байна. 7 дор юм байна. Онон монлын унган Бямбчүүн Төгсбаатарын урдан бороо зэрэг. За цаатал Наранга аймгийн Хангай сумын үеч Доржин дөмдөн сүрэнгийн урдан хонгор алзан мөр харин яваачихсан дуу байна да өнөөдөр. За хонгор алзан мөр уг нь бол сайхан уяатай юм байна да өнөөдөр уралдаа. За урагшаа яваад өнгөний хэдэн мөрөн дээрс очиж магадгүй. За одоо бол суугаад бас хэцүү болсон шүү үзэгчтэй. За Эрдэнэ сүрэнгийн үйсэн Эрдэнэ болгоны урдан хээр мөрөн хэдэн мөрөн дотор явж байгаа. За хоёр азраг хоёр мөр ингээд. За өнгөний хоёрыг өдөр чи одоо ер нь ухсасан дээр баха тийм ээ. За Дашдэржийн алтан шагаа мөнгө өлд байна. За Адиа хотын урдан зэр зэрэг явж байгаа. Эрдэнэ болгоны хурдан хүрээ азраг. За өнгөн дээр л баяр жишгэлтийн зэр зэрэг юм дөрвөн адуу явж байгаа шүү үзэгчтэй. За Аранга аймгийн Хангай сумын төв 100 жилийн өмнө баяр наадмын сонгуул дээд насны мөрдийн уралдаанд 24 алтан дур дурлаж за сүүлийн уулын баруун хажуугаар гарч ирэхэд Аранга аймгийн Хангай сумын үеч Бадман манчгийн гавьгийн урдан бормор за уруу дээр хүүхэд урам угаад хөдлөгсөн доо. За араас нь 147 номертой Төв аймгийн Жаргалан сумын үеч Батагийн дагдalchын урдан хойрмор ба хоёр хүүхэд гараад л байгаагүй. Ер нь энэ цаг тэр нь гойдын аншир хүүхдүүд ундаг болсон доо урдан мориж ирэн тэгээд морийг бол ер нь гарцаа явахгүй тулгаж унж байгаа. Тулгаж уралдуулж байгаа. За ингээд Бадман манчгийн гавьгийн урдан бор морийг түүний хүү Ваасан жаргал өслөгийн даруулсан ингээ өнгөн дээр гарч ирсэн. Үүдэн хоймрын зайтай сайхан хөтлөөд байгаа. Хээр морийг одоо жаахан давираад урагшлуучлаа да. За ер нь холбох маягтай зайгаан ер нь самбай дээр дүүлээд авчирсан шүү урдан хойр морийг Төв аймгийн Жаргалан Төв аймгийн Аргалан сумын үеч Батагийн дөлжин сөрөнгийн хөвөл хог төрчийн урдан хойрмор ба. За хүүн өлгүүдээ Батагийн лог төрчийн урдан хойрмор ингээд за алдлаа л байгаа харагдах юм да. Бор морь гэхдээ сайхан тэнэг хүн харайж байгаа юм байна. Оо сэлүүг хүн байна өнөөдөр уралдаа. За хоёр морийг ингээд ойртуулсан тэгээд бор морь дахиад сайхан жаахан гаргаад явчлаа. За ингээд Аранга аймгийн Хангай сумын төв 100 жилийн өдрөөс хурдан сонгуул дээд насны мөрдийн уралдаа. За хээр морийг тушаан толгой дэрлүүлсэн дээ. За бор морь бол нөөцтэй байгаа. Чих хатгаад харагдаж байсан. Ер нь гараан дээрээс ер нь чих хатгаад байсан хурдан бор морь. За ер нь тэгээ барайгаа болоо харчиж байгаа юм байгаа байлгүй те хурдан мормор ер нь чих хатгаад харагдаж байна. Ер нь холыг хараад хоёр чих солбоод харагдаж байна. Өнөөдөр энэ тун гэмтэлтэй хурдан мормор. За хээрмэрний хүүхдүүд үнэхээр юм гоц сайн ундаг хүүхдүүд зөв талаар нэг сургуулж үзээд болоогүй буруу тал дээр нь дахиж нэг тохиуллаа. За одоо зайгаа олдож эхэлсэн. Одоо энэ хөдөө үнэн замыг гатлаа тэгээд барайныхаа хөл рүү өгсч эхэлнэ. За сонгуул дээд насны мөрдийн уралдаанд 24 алтан дур дурлаад Аранга аймгийн Хангай сумын Бадман ханчгийн гавьгийн хурдан мормор. За ар дээр нь Төв аймгийн Аргалан сумын байж Батагийн лог дөржийн хурдан хээрмэр хоёр ингээд өгссөн доо. За хээрмэрний хүүхэд нэг дайруулган жайруулнаа үзүүрээр яадаг юм бол за 13 адууны нэг нь цаашаа хадуураа явчлаа да харамсалтай байна. За хээрмэрийг хөдлөксөн. Хээрмэр хөдлөг нөөцтэй байгаа. За бор морил хөргөхгүй хөдөлчих хаа та. За ингээд Аранга аймгийн Хангай сумын 100 жилийн өмнө Бернадын сонгуул дээд насны мөрдийн уралдаа. За 24 алтан дуртаас 22 км-ийн алсаас санцаргад одоо үзүүр дээр ингэж хөдөлж байна да. Сонгуул дээд гэдэг бол ийм л хурдан төмөнөхөд байдаг юм да. Ийм учраас сонгуул дээд гэд нэрлсэн бага. За өнгөн дээр ингээд Бадман ханчгийн үйсэн гавьгийн хурдан бормор хүүхэд хоёр талаар нь шувхраад хүргэсэндээ борморны хүүхэд бол ахиулахгүй байгаад байна. За ингээд зурхаа дээр энэ өксүүд дээр морь өксөхгүй салан идэх шүү дээ. Хээр морийг ташаан толгой дэрдүүлээ зөв тал дээр нь авчирсан зүгээр бормор аргагүй хөлсөйтэй байна да. За суусангүй бормор. За ингээд Бадман ханчгийн гавьгийн хурдан бормор түрүү магнаа болж байна. Төв аймгийн Аргалан сумын байж Батагийн лог дөржийн хурдан хээрмэр Дожин сүрэнгийн Батагийн унган хурдан хээрмэр аман үзэн дурдж байна. За ингээд самбай дэрдүүлээд аман үзэн дурдлаа да. 13 адууны нэг нь хадуураад харагдж байсан 3 бараа адуу явж байгаа. За Төв аймгийн байж Эрдэнэ болгоны хурдан хээрмэр 3 дээр юм шиг харагдах юм. За Эрдэнэ сүрэнгийн үйсэн за тэр цаашаа хадуурсан адаг оролдоод ирлээ дээ. Баярлах чарлын цэрэндэгдэх хурдан зээр дазраг юм шиг байна. Бүр үзэгчдийн цаагуур гараа явжлаа да тэр хүүгж байгаа нааш нь дарахгүй. За ингээд харин 10 номертой мордсон Адиа хотын хурдан сартай өрөн газраг ингээд айргийн 3 турдалж байна. Захир сумын Адиа хотын хурдан газраг айргийн 3 турдлаа. За айргийн 4. За ойрхон шүү. За айргийн 4 дээр нь Дашдэрчийн Алтан шагагийн мөнгө хөлт орлоо. За айргийн доо барилга шарлын цэрэн догтохын хурдан зээр цэцэр гарсан шарын логогийн зээр зэрэг. За 6 дамжин доржин дамжин зөргийн онгорол зүмэр унган даван дээр уугуул нутгийнхаа даван дээр 6 дурдлаа. Дамжин зөргийн онгорол зүмэр тэтгэн хоногийн өмнө энэ даван дээр 5 дурдалж байсан урдан дөмөн шүү дээ. 17 номертой урдан алзамар 10 хаалцан гэдэг төмөнх нь ингээд 6-члаа да. Аргагүй сайн мөр юм байна да. Онгорол зүмэр Камбагны төмөнзэгийн унган урдан онгорол зүмэр ингээд 6-ачж байна. За баяр хүргье. Үзэгчд өөрийгөө сайхан танилцуулахгүй юу? За би Аранга аймгийн Хангай сумын уугуул, Аранга аймгийн Чулуу сумын суугуул хүн байна. А ягаамар маань хотонд сумын Батэрдэн гэдэг үгийн маань унгамөр байгаа. Аа. Тэ. Түрүүн бас ариг авсан да сойрон дээр тийм ээ. Хэр ариг болсон тийм ээ. А хэрвээ манай Аа. аригдсан. За бор морныхаа удам мөчлөн ер нь өмнө яадаг хүчээс адав. За ер нь тэгэл аймгийн Таашаа явчих. аймгийн төрөв аймгийн төрөвтэй бүсийн төрөвтэй Яриага авчих. аймгийн төрөв сумын төрөвтэй тэгээ олон жижиг наадамд аригдсан мөрөө ягаамар маань. За ер нь нас насны морил мордуулж байгаа шиг энэ наадамдаа тийм ээ. Нутгийн 100 жил зорьс нутгийн 100 жил нас насны морд мордууллаа. Бандгаа тотын унган бас бор мор мордуулж байсан уу? А бандгаа дотны гавцыг бор мор мордуулсан. Аа бас айр дурдаад байлаа тийм ээ. А айрагт нэлээ явлаа. За дараагийн насад амжилтсаа. За баярлалаа. Та бүхэнд ажилд амжилт хүсье. За Батар. За, манай. Унаач хүү. За. За. За баяр хүргэе. Өөрийгөө үзэж байгаа танилцуулахгүй. За би Төв аймгийн Арлан цэм авш. Должин сэргийн Батаг өгт лог дөрж юм байна. Батагын дөрж. За. Тана аавын унган бат онох. Тэ манай аавын л унгаад та. Яадаг хүчээс адав эдэн настай мөр өнж. За энэ жил соёл мөр сая улсад уралдаад Баянцэгтэд төрүүлчээ тэгээд Баянцэгтийн сумын наадам төрүүлчээ тэгээд улсад уралдчихлаа. Тэгээд 3 дахь давхар гарч уралдаж байна. Сум бол аргалан сумаар явж байгаа. Тий Арлан цэмээр явж байгаа. За баярлалаа. За баярлалаа. За баяр хүргэе. Үзэж өөрийгөө танилцуулахгүй. За намайг Харангаа аймаг зохирсон ялгаж сутагт тийхүү Адиот гэдэг. За энэ хүрээ азар маань болохоор Төв аймгийн Аргалан сумын харьяат аймгийн алдар тойш болдаах юм унгаад доо. Тэгээ энэ жил одоо ингээд анхныхаа оролдоо нэг хийгээд сайхан харагдлаа баяртай байна. Өөрийнхөө нэр дээр мордуулсан байв. Өөрхөн нэр дээр. Хэний Адиот гэлээ? Батамгалангийн Адиот. Батмангалангийн Адиот. Тий. За тэгээд энэ нутгийн зон олондоо сайхан надаар гэж хэлээ да. Эрүүлэг сайхан сум өгсөөрөөё. За баярлалаа. За баяр хүргэе. Үзэж өөрийгөө танилцуулахгүй. За Харангаа аймгийн суугуул Бацангийн сумын уугуул шарын тавга гэдэг юм байна. Аймгийн алдарт байж байгаа. Би аймгийн алдарт байж. За зэр зурныхаа удам мөчлөг. За зэр дазарга юу хамар цагаан халзан гэдэг технээ улс бүсэд төрүүлж исэн. Төмөдөг ган зэрэг чимд тэдийн аа яг ган зэрэг өгчлэх. Тий. Уугуул нутагт харж уралдаж байгаа юм байна тийм Тий, ер нь бол яг өөрийнх нь амжилт бол аймгийн бүсийн нэг төрөв хоёр айрагтай. Тэгээ энэ одоо Төмөн шувууд компани үүсгэн байгуулах Ломбын Эрхэн баяр ах маань дааганд нь бидэнд өгч ирсэн юм одоо байгаа. Ер нь бол Эрхэн баярын унган намхтай. Тамга нь бол тийм. Тийм байна, Тийм. Их нь бол Эрхэн баяр ийн одоо адууны ихтэй юм одоо байгаа. Сүүлийн жилүүдээ сайхан байна уу? Хангай сумынхаа баяр нааданд 100 жилд ирж оролцоод ингээд хоёр айраг хүртэл дааг маань бас тавлсан байгаа. Танаа газар сайхан нааж байгаа шиг юм тийм ээ. За баярлалаа. Үзэгч өөрийгөө сайхан танилцуулахгүй. Хаа би Булган аймгийн Баянар сумын аймгийн алдар заяач Эсмийн насан буян гэж хүн байна. Миний мөр болохоор Төв аймгийн Заамар сумын Алтан шагаа гэж миний найзын нэр дээр мөрдсөн мөрөө найзын мөр байгаа. Дашдэржин алтан шагаа. Аа тий дачирч Алтан шагаа. Ямар яаж авч ирсэн мөрөө ер нь өмнө. Өмнө даагандаа аймгийн бүст аригжсэн. Соёл үрээ сонгомолд үгүй соёл үрээ аймгийн бүст 3 аригжсэн мөрөө. Тийм манай найзын Арангаа аймгийн Хангай сумын хүргэн байгаа. Тий найзынхаа нэр найз дээрээ ирээд мөр сайн төхөд найзынхаа мөрийг харагдуулсандаа баяртай байна. Тэгээд Арангаа аймгийн Хангай сумынхандаа баяр наадын баярын мэнд өргөе. Сайхан баярлцгаарай. За баярлалаа. За баярлалаа. За Арангаа аймгийн Хангай сумын төгс 100 жилийн өдрөөс сонгуул дээд насны мөрдөө уралдаа 24 алтан дурт уралдаад. За Арангаа аймгийн Хангай сумын үеч Хангай сумын уугуул Чулуут сумын үеч Бадмаа ванчгийн гааягийн ордон бор мөр дөрвөлээ. За аман үзүнд нь Арангаа Төв аймгийн Аргалан сумын гүч Батагийн логдоржийн ордон хээрмэр орсон. За энэ аав Бата Должин сүрэнгийн Батагийнх нь унган урдаа ярмэр. Өнөө жил Баян зэг сумынхаа баяр наадамд төрүүлсэн урдаа хээрмэр аман үзүнд урдлаа. За айргийн урдаа гурваар нь бол Арангаа аймгийн Завхан аймгийн Аранга аймгийн Захир сумын вэж Батамгалангийн Адиа хотын хурдан хүр азраг орсон. За айргийн дөрөөр бол Төв аймгийн Заамар сумын вэж Дашдэржийн Алтан шагагийн хурдан мөнгө өөлт гэдэг түмнэхийг Зэсмийн насан буяа үеж айргийн 4 турдлуулсан. За айргийн 5-д нь бол Баярлах жаргалын Цэрэн тогтхой вэн дээрээс мордсон Аранга аймгийн Батсангэл сумын аймгийн алдарч Шарын лугагийн хурдан Зээрд азраг орсон. За 6-ад бол яг энэ нутгийн Аранга аймгийн Хангай сумын аймгийн алдарч Доржин дамны сүрэнгийн хурдан Хонгор халдсамар хурдлаа.